Няши, миний бэйби энэ гарч ирэхэд байгаа юм. Яг ажилтай байж байгаа, зураг авалттай байж байгаа. Тэгээ сайн шууд хараа яг яж түр моби болдгоо те эхнэр маань яаж байгаа гэж залсаж утсан болдгоо. Тэгэхээр нэг Facebook руу орсон жаар мессенжерээр юм биччих. Эхнэр хата ус гарсан, хайраа хурдлаараа гэх. Тэгээс тэг гясгүйгээл ирлээ хараа. Яг тэг нааг яг орж ирж байхад яг түрүүний машин манай байрлал эргөө очиж таар. Гоё юм уу? Яг гоё таарсан те. Тэгээд бичлэр одоо нэгдүгээр эмлэг рүү явж байгаа. Түрүүн төсөл яг хурдтай ирсэн. Тэгэл явж байна да. Ямар ч өвдөлт байхгүй. Ус нь гарч суртал өвдөх. Одоо одоогийн залуу хүмүүс ч өвдөх болчих. Юмнуудаа бүгдийг бэлтцсэн, бичвэрэнтэй авчихсан. Энийг цүгэнд хийчих байраа. Тэгэл. Тэгээ манай машин шууд голоор нь явж байна. Эт шууд голоор нь явдаг байна. Манайхан дээр гоё түргэний машин байгаа зам тавьж өгч байгаа баярлаа. За одоо эмлэг дээр ирсэн. Үзлэгтээ орж байна. Биш орцсноо орохгүй нэ. Эмч өглөө эрт 9 цаг дээр шифт гинэ. Одоохондоо өвдөл өгөөг болохоор гайгүй гинэ. Тэгээд манай хөө битэрийг бас шалгалаа. Тэгээд битэр бэлэн гэдгээ бас илэрхийлээ. Одоо өглөө ирээд баг маргааштай баг төрөх юм шиг байна гэж байна. Тэгээ манай хүн замаараа юм идэгээд одоо. Үгүй ээ идэнэ гэж. Тэгээ би одоо хамт идэхгүй одоо би одоо ингэ жингээ ярьж байгаа. Одоо болсон хараа гэж. Арай л нэмлээ. Хамт одоо жирэмслэлээ одоо өөрөө одоо беби гарах чинь би одоо ингэ гизээ одоо яаж гарах юм байгаа бүү мэд одоо. Маа идэвч. Аа. Хайч чам бэ. Я сая ихнэр залгасан. Тэгээд энэ ихнэрийн ус минь одоо ч жигнээсээ гарсан гэнаа өнөөдөр 9 сарын 21 одоо оройны 3 цаг болчих. Эсвэл гэртээ унтчихсан чи ихнэрийн ус гарлаа гэд ихнэсээ залгаж байна. Манай ихнэр нэгдүгээр үед хөвчихөж байгаа. Тэгээд өнөөдөр л бэби тэр уулзах юм байна. Явахгүй л юм яагаад байж байна да. Яг л хэлсэн. Айгуустай тий. Айгу аргаж байгаа л одоо сектор дээр очих. Очих юм чинь одоо айгуустай байхгүй. Цай цай. Битээр нөгөө нэг 17-нд ус ус гарчлаа гэсэн чи битээрээс андуурсан байлээ. Залуу хүмүүс юм идэхгүй. Тэгээ хогтой нэг жоохон зүгээр яг ус нь бол гараагүй гэсэн зүгээр. Тэгтээ доошоо айгу шингээ алцсанаасан. Тэгээ сая л яж ихнээсээ ус нь гарсан гэж байна. Тэгэхэд гэлс машин бариад явна. Тэгээд гэртээ ганцаар ирсэн. Эхнэр эмлэх явцсан болохоор бас гэртээ ганцаараа хэд хоногийг бас ажлаа сайн амжууллаа бас тэгэхэд. Уу! Яа. Хүн чинь ингээд би ч бас хэр баргийн дээр сандардаг байлтай. Яг ингээд одоо беби тэгээ оолц гэсэн чинь сандраад ашгүй. Ни ратис. Манай мөнх цолын ч хамт байна шүү. Яаж ч хэр. Тийм үү. За тэгээд манай өө ин хараа нэгдүгээр эмтгийн нэг өрөө өд юм тэ. Энэ хөнгүү байвал ийш орж болтын гэсэн. Тэгээд тийм хөр. Тий. Өнөөдөр миний хараас өрөө өгдөж байгаа хүн байхгүй тэгээд энэ өрөөнд бэбигээ төрүүлнэ. Нэг хөтлтийн эсрэг бас нэ тарай хийх юм гинэ. Хийх юм уу? Хийх юм. Кольсай манай бэбигээ нөгөөний зүрхнийхэн хэмтэл нь жоохон бомоо гэж нэ. Тэгээ жоохон бурац. Энд чинь бомоо гэсэн юм уу? Моо гэж хэлээ. Зүгээр юу байна гэсэн. Гэтэл хэсэг тарай сэргийлэх тарай хийсэн үг хэн үгүй гэсэн чи аа цаа гэж явсан. Одоо ирж хийх ба. Мөн үү? Миний яаж хийлийн үү би хоолын би тэгэл яач ч царай чи яа царай алц намаага нэг усч байгаа юм те
Энэ яг хөөрхөн бодол. Энэ юу яа? Энэ чичиг юм уу? Энэ юу вэ? Чичиг. Хөөрхөн чичиг. Тэсээ хаал өч удааш тэгээд би гарахад бас хүч тамир хэрэгтэй, идэх хэрэгтэй. Би ч ах сэтгэл зүй юм билтэй. Миний хайр бие билтэй. Мөн. Гэхдээ надад идэх юм ч гоё ягт. Хаалт юм. Хаалт ицэн. Гэхдээ шинэ юм идэхэр ягаа тийм сайхан байт. Тэ би гайгүй болчихсон. Ээ талбар тавс хийг. Я хүүхдэ ингэж өгдөө. Яачаал гүрэж байгаа л беби гарах хэрэг. Там бол ирүүл гарах хэрэгтэй шүү дээ. Гүрэгээд байгаа биш. Аа за уучлаа. Тэгж алхах маш хөлсөнд хавтаа толгойд үздэг бэлсэн гарч байна. Хамар дээр хөлс бурцаагаар эрүүл төгчж шүү. Бурцаагаар бол болохгүй гэсэн.
базалт нь амсчлаа шв. Цаг гүнзгий амсгал хийнэ. Тэгэхгүй хүүхд чинь хүчтэй чи амсгах болохоор хүүхд чинь бас амсгахгүй шв. Тийм биш ээ. Тийм. Ягхан дээр гүнзгий урт амсгаж өвчл төрж явж чинь хүүхд чинь. Өөртөө болохгүй юм яаж санаалаа те. Хүүхдээ амсгаад. Тэгээ өөртөө бацалж байгаа чинь судсан арьсч байгаа. Аа. Тэгээ эгэ өөртөө байхаар ингэ сулраад юм тэр үед нь сайн амсгалаад байна. Үзээд хэлээд заавч. Тэс үснэ хамар дээр нь болчих юм даа чи. Ваа. Заа, та намаа нааш харж. Одоо энэ нэг бацлаад ирэн штэ. Тэнгүүд дүүлэн. Дүлхийн тулд яах вэ? Энэ гараас энэ хоёр гараас өөрөө өөрлөгөө дат. Дат. За, тэрнгүүтээ хоёр хөдөлгөө гişin. Жи. Тэгээд ихэр яах вэ? Ирүүч өвчнөд нааш өршөхгүй. Өвөө зөв. За, тэгээд мэдээ харж байгаа. Амаа чинь мэдээ. Мэдээ хаан намаа чинь ингэ дүүлнэ. За. Нэг удаан дүүлчээ дансгал авна. Тэгээд дараагийн дүүлэх нь. Тэгэхгүй ч амьсгал чинь яач ш. Түгжээ дүүлж чадахгүй ш. Ойлгосноо. Нэг удаан дүүлээд Нөгөө чи дансгал авах нь тэгж яагаад ирээд амьдтай сүмжээд тэрэгээ дүлэх тавах нь одоо миний охины ажил үлдсэн шүү. Өөрийнх нь ажил дууссан шүү. За эхэлье. За эхэлье. Энэ тэгээ шиг нэм гიშгэж энэ гიშгэж нэм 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 Тэ баярлаа хайртай шүү. За одоо бол гэртээ хагаад өгдө. Гэр орноо цэвэрлээд эхнэрээ одоо гоё. Гэртээ ирэх 8 гоё. Тинтий бэлгтэй хүлээж авах ёстой. Баярлалаа илэрхийлээд тэгээд гоё. Одоо уулзнаа. Сэ